гурван ажлын хэсэгт бол ажиллаж байна. Нэгдүгээр нь төрийн албаны тухай хуулийн хэрэгжилт, за энэ хэрэгжилтийн явц толгондож байгаа асуудлуудыг гаргаж ирэх, шийдвэрлэх арга замуудыг тодорхойлох гэсэн нэгдүгээр ажлын хэсэгт бол одоо орсон байгаа. За хоёрдугаарт нь хөдөлмөрийн хуулийн хэрэгжилттэй холбоотой ажлын хэсэг байгаа. Гуравтхан нь болохоор боловсролын ерөнхий хуулийн одоо хэрэгжилт тулгундж байгаа асуудлууд шийдэл гаргалгааг олж гарах тухай ийм гурван ажлын хэсэгт ажиллаж байгаа. Тухайлх юм бол одоо боловсролын ерөнхий хуулийн одоо хэрэгжилтийн тухай дээр бол тэрхээр миний хувьд одоо мэрэгжлийн боловсролын тухай асуудал, ялангуяа сүүлийн үед хэрэгдэж байгаа хосмог боловсролын тухай асуудал дээр бол гол анхаарлаа хандуулж ажиллаж байна. Өөрөөр хэлэх юм бол энэ бол хөдөлмөрийн хуультай холбоотой бас боловсролын ерөнхий хуулийн хэрэгжилттэй холбоотой асуудал дээр гол анхаарлаа хандуулж ажиллах бодолтой байна. За боловсролын ерөнхий хуультай холбоотой бас дэд боловсролын тухай насан туршийн боловсролын асуудлууд бол бас байгаа. Тэгэхээр энэ одоо асуудлуудыг бол энэ 4 жилийн хугацаанд одоо өөрөө 20 гаруй жилийн хугацаанд боловсролын салбарт ажилласан хүний хувьд энэ тухайн асуудлууд дээр гол анхаарлаа хандуулна гэсэн бодолтой байна. За хөдөлмөрийн хуультай холбоотой зүйлүүд бол байгаа. Хамгийн гол нь одоо цалин хөлсний асуудал дээр бас одоо бас анхаарч ажиллана гэсэн бодолтой байна.